1982 оны төгсөгч Миний гомбын инх болтол аривч хямгч ням байл багаасаа бие даасан зам чанартай ив нэгдлийг эрхэмлэгч удирдагч хүүхэд байсан. 5 дугаар ангийн сурагч байхдаа ангийн эд аж ахуйн даргаар сонгогдож 10 дугаар анги төгслөө энэ үүргээ хариуцлагатай биелүүлсэн билээ. Эвдэрсний түнхнээс алах хадаасаа гаргаад тухай бүртэн застагсан. Манай ангид хамгийн арын ширэнд инколттой хам суудаг Туяа гэд Туяа цэцэг гэдэг охин байлаа. Туяа цэцэг маань сургуулийн сурагчдын сурагч сургуулийнхаа сурагчдын зөвлөлийн дарга найз нөхдөхийн төлөө их анхаарал тавьдаг өөжүү тайван замтай охин. 10 дугаар ангид байхдаа ангийнхаа Төсипийн Карлигаш гэдэг охиныг хүнд өвчнөр өвдөхөд бүх хичээлийн дэвтрийг хүүхдүүдэд хуваарлан өгч бичүүлэн хичээлээс нь хоцрогдуулалгүй 10 дугаар ангийн төгсгөж билээ. Энэ бол миний хоёр шавийн найз нөхдөдөө тусалдаг байсан энгийн нэг л жишээ юм аа. Миний гомбын инх болдын сулрах учиргүй тусгаар тогтнол, сулдах учиргүй төрийнхөө төлөө хоёргүй сэтгэлээр зүтгэн гэж хэлсэн нь биелэгдэнэ гэдэгт багш би итгэл төгс байна. Анхаарал тавьсан та нартай баярлалаа. Баярлалаа.